Байна. За, ингээд та бүхний амьдралын ачаал өсөж байна. Аймаг сүм орон нутгийнхаа хөгжлийн төлөө өөрийн оюун ухаан, авьяас чадвараа дайчилан амжилттай ажиллаж байгаагтан үнэлж аймгийн засгийн дарга Энчүү 30 мөн шагнал Улс аймгийн засгийн дарга чимэглэсэн байна. Ингээд Т Цогцолмаа таныг хүндэтгэн урьж байна. За, Т Цогцолмаа таныг тайзнаа хүндэтгэн урья. За, баярлалаа. За, улс аймгийн засгийн дарга хүчгээ Г Гантуяа танаа гэсэн байна. Гантуяа таныг хүндэтгэн урьж байна. За, мөн улс аймгийн засгийн даргын хүч мөн шагналаар Я Жаргал таныг хүндэтгэн урьж байна. За, энэхүү улс аймгийн чух хүч мөн шагналаар Зэ Туяа танаа гэсэн байна. Тэгээ та бүхнийг тайзнаа хүндэтгэн урьж байна. За, нэр дуудсан их та бүхнийг хүндэтгэн тайзнаа хүндэтгэн урья. За, баяр хүргэе. За, Туяа таны хүндэтгэн урьж байна. За, Би Ган Туяа таны хүндэтгэн урья. Я Жаргал таны хүндэтгэн урьж байна. За, нэр дуудагдсан их мод та бүхний хүндэтгэлийн тайзнаа хүндэтгэн урьж байна. За, мөн улс аймгийн засгийн даргын баяр бичиг мөн шагналаар Г Цэвэн Дорж танаа гэсэн байна. За, баяр хүргэе. За, мөн улс аймгийн засгийн даргын баярын бичиг мөн шагналаар Д Согт танаа гэсэн байна. За, мөн улс аймгийн засгийн даргын баярын бичиг мөн шагналаар Б Оюун Дэлгэр танаа гэсэн байна. Оюун Дэлгэр таны хүндэтгэн урья. За, өнөөдрийн энэ сайхан одоо хүндэтгэлийн бас өв соёлоо харуулсан үйл ажиллагаа өнөөдрийн улс аймагт анх удаа бараг санаачлагын зохион байгуулж байгаа нийтийн үйл ажиллагаанд оролцсон эрхэм хүндэд маань дараах шагналыг гардуулж байна. За. За. За, улс аймгийн хөгжил тэсэлгээг холбоотой байгууллагын энэхүү улсад өөрийн оюун ухаан, авьяас чадвар, хөдөлмөр зүтгэл дээрээ бодиттой хувь нэмэр оруулсан таныг өмнөөс аймгийн хүндэт хүрээ шагналсан манай Ч Гэрэлмаа таныг хүндэтгэн урьж байна. Ч Гэрэлмаа таныг. За, баяр хүргэе. Өдөр халуун адил тасал өглөөний хүргэлээ. За, мөн Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлөлийн 2020 оны 1-р тогтоолоор Монголын эмэгтэйчүүдийн холбооны хүндэт хүрээ шагналсан манай Хумбаа охидоо Батхишиг танаа гэсэн байна. Баяр хүргэе. Хумбаа охидоо Батхишиг таныг тайзнаа хүндэтгэн урьж байна. Одоо баяр хүргэе бүгдээрээ. За, энэ цаг хугацаанд одоо манай шүүгчд маань дүнгээ гаргаж байгаа. За, удахгүй бүгдээрээ энэ уралдааныхаа дүнг одоо танилцсан. За, төрлөх Улаанбаатарын хөгжил дэвшил бүтээн байгуулалтад өөрийн хүч авьяас чадвар оюун ухаанд ажиллан үр бүтээлтэй ажиллаж байгаатай үнэлж Улаан сумын засгийн даргын хүндэт өргөдлөөр шагнасан байна. Улаан сумын засгийн дарга Гантуман гэсэн манай ингээд эрхэм хүндэт Д Цогцолмаа танаа гэсэн байна. За, Д Цогцолмаа таныг хүндэтгэн урья. За, мөн Улаан сумын засгийн даргын хүндэт өргөмжлөөр энэ Түмэн Дэмбэрэл танаа. Түмэн Дэмбэрэл таныг хүндэтгэн урьж байна. Олон баяр хүргэе. За, Түмэн Дэмбэрэл таныг хүндэтгэн урья. За, баяр хүргэе бүгдээрээ. За, өнөөдрийн шагналын хурал бас үнэхээр сайхан байна. Хамт олон мандатын хариуцсан салбартаа илүү зүтгэл гарган үр бүтээлтэй ажиллаж байгаатай үнэлж Монголын эмэгтэйчүүдийн холбооны удирдах зөвлөлийн 22 оны тогтоолоор Монголын эмэгтэйчүүдийн холбооны хүндэт дурсгалын тэмдгээр. шагнаж байна. Монголын эрхэм хүлээгчдийн холбооны ерөнхийлөгч Оюун гэсэн байна. Түрүүшрөө угтаа Ууган Туяа. Ууган Туяа таныг хүндэтгэх болъё. За, Ууган Туяа таныг тайзнаа хүндэтгэе. Одоо баяр хүргэе бүгдээрээ. За, баяр хүргэе танд. За, төрлөх нутгийнхаа хөгжил сэдвийн бүтээн байгуулалтын их улсад оруулсан оюун ухаан, авьяас чадвар илүү зүтгэлээрээ бодитой хувь нэмэр оруулж байгаагийн өндөр өгнөж аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт өргөмжлөөр шагнав. Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга Бат гэсэн байна. Ингээд эрхэм хүндэт Т Цэлэсүрэн танаа. Цэлэсүрэн таныг хүндэтгэн урьж байна. Ингээд Цэлэсүрэн таныг хүндэтгэөрэй. За, мөн Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт өргөмжлөөр эрхэм хүндэт Оюун Дэлгэр танаа гэсэн байна. Ингээд Оюун Дэлгэр таныг хүндэтгэөрэй. Оюун Дэлгэр Д Оюун Дэлгэр гэсэн байна. Д Оюун Дэлгэр таныг тайзнаа хүндэтгэөрэй. За, халуун баяр хүргэе. Өнөөдөр энэ хүндлэлийг хүлээж байгаа хүмүүстээс халуун баяр хүргэе бүгдээрээ. За, Д Оюун Дэлгэр. За, Улаан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт өргөмжлөөр Д Алимаа танаа гэсэн байна. Алимаа таныг хүндэтгэөрэй. Тайзнаа хүндэтгэж байна. За, өнөөдрийн хүндлэлийг хүлээсэн бүх иргүүддээ бүгд халуун баяр хүргэе. Халуун гадаад ажлыг өнөөдөр үргэлжлүүлье. Увс аймагт маань нэгэн одоо түүхийг бүтээсэн өнөөдрийн энэ сайхан үйл ажиллагаа зохион байгуулагдсан. За, нэрэн дуудсан эрхмүүд байна. За, бидний ирж байгаа баярыг. За, баяр хүргэе. За, ингээд Монголын эмэгтэйчдийн холбооны одоо зөвлөлийн нэгдүгээр тогтоолоор Монголын эмэгтэйчдийн холбооны тус улсын тэмдгээр шагнав Жаргал овогтой Нацаг танаа. Нацаг танаа гэсэн байна. Жаргал овогтой Нацаг. Жаргал овогтой Нацаг таныг урьж байна. За, мөн Улаан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын нэрэмжит хүндэт иргэн цол тэмдгээр Д Оюун Тунгалаг танаа гэсэн байна. Д Оюун Тунгалаг таныг тайзнаа хүндэтгэхэд урьж байна. Д Оюун Тунгалаг таныг хүндэтгэөрэй. За, баяр хүргэе, тодорчихсон байна. Баяр хүргэе. За, нэр дуудагдсан эрхмүүд өнөөдөр хараахан одоо шагналаа хүлээн одоо авч чадаагүй хүмүүс маань удахгүй та бүхэн зохион байгуулж байгаа хүмүүс маань энэхүү шагналыг албан байгууллага Улаан коллежийн хамт олон одоо хүмүүс одоо гардаг гэдгийг та бүхэн хэлэхэд таатай байна. За, өнөөдөр хүндлэлийг хүлээсэн за Д Оюун Дэлгэр таныг Увс аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын хүндэт өргөмжлөөр шагнасан байна. Д Оюун Дэлгэр таныг хүндэтгэөрэй. За, нэр нь дуудагдсан эрхмүүд байна. Тайзнаа хүрэлцэн ирэхийг та бүхнээсээ хүсэж байна. За, Д Оюун Дэлгэр таныг хүндэтгэөрэй. За, маш баярлалаа. За, маш баярлалаа. Та бүхний хүндэтгэлийн суудалдаа эргэн суугаад хүрч байна. За, удахгүй шүүгчд маань одоо өнөөдрийн тэмцээнийхээ мэргэн ухаан, оюун чадвараа харуулсан үйл ажиллагаагаа харуулж одоо өнөөдөр удахгүй шүүгчдийн нэгдсэн одоо дүн маань удахгүй орж ирнэ. ингээд та бүхнийг 5 минут та бүхний хүлээхийг хүсэж байна.